Сайн байцгаана уу хүндүүлэгчдээ. Де факто мэтгэлцээ эхэлж байна. За бид одоо зайгаа авсан учраас маска манай орж байгаа хүмүүс бас авд болно гэж бодож байна. За ингээд бид нар өнөөдөр Дубайн гэрээг цуцлах ёстой юу үгүй юу гэсэн сэдвээр мэтгэлцээ болно. За энэ Дубайн гэрээ гэж нэрлэгддэг бас оюу толгойн далдуурхын бүтээн байгуулалт санхүүжилтийн төлөвлөгөө гэж бас нэрлэгдээд байгаа энэ баримт бичиг цуцлах ёстой юу үгүй юу гэж. Өмнөх улсын хурлын бүрэн эрхийн үед оюу толгойн гэрээг өөрчлөх тухай асуудал хөндөгдөж яригдж эхэлсэн 19 оны 11-р сарын 21-нд улсын хурлын 92 дугаар тогтоол гарсан. Оюу толгойн ордын ашиглалтад Монгол улсын эрх ашиг хангуулах тухай гэж. За одоогийн ерөнхий сайд Оюу Эрдэнэ Дубайн гэрээг цуцлах саналыг тавьсан албан ёсоор мэдэгдэж байсан. Өмнөх ажил дээр. За мөн учир нь тэр хөрөнгө оруулагч талын хийсэн санхүүгийн нэмэлт тооцооллоор тэзүү гэж юм ээ тэрүүгээр болохоор оюу толгой төсвийн Монголын талын хүртэх ашиг ерс буурсан. Мөн ирээдүйд ногдл ашиг авах биш харин ч бас өртөө үлдэх магадлал бий боллоо гэж албаны хүмүүс хэлж ийсэн. За энэний дараа энэ асуудаар бол зөндөө олон арга хэмжээ болсон та бүхэн мэдж байгаа. За ингээд энэ Дубайн гэрээг цуцлах ёстой юу үгүй юу гэдэг дээр тал талынхаа байр суурийг нотлохоор хоёр их юм ирээд байна. За миний баруун гартаа та бүхний сайн мэдих саяхан яг энэ асуудлаар улс төрийн өсвөлөнд зарлсан улсын хурлын гишүүн Сайнхүүгийн Ганбаатар. За энэ хүн бол 89 онд Муисийн Германы инженерийн бэлтгэл төгссөн. Сурч байсан. Политехникийн дээд сургуулийг 91 онд, 93 онд зөвлөлтийн Новосибирск хотын геодез цахилгаан техник уулуурхайн дээд сургуулийг дүүргэсэн. 2010 онд хөдөлмөрийн дээд сургууль хөдөлмөрийн эдийн засгийн эдийн засгийн ухааны магистрат хийсэн байна. Ажлын туршлага 2001-2002 онд Хаан банк тусгай активийн газрын захирал байсан. Дараа нь санхүү эдийн засгийн дээд сургууль багш, удирдлагын академи багш, дараа нь улсын хурлын дарганы нийгмийн эдийн засгийн бодлогын орон тооны бус зөвлөх, үйлдвэрч нийгмийн хорооны ерөнхийлөгч, боловсрол соёлын шинжилгээ ухааны үйлдвэрч нийгмийн хорооны дарга, Монгол улсын хурлын гишүүн 12-16 онд 17-20 онд Монгол Ардын Хувьсгалт намын дэд дарга 2020 оноос Монгол Улсын Хурлын гишүүн. Нисцаагч талаас ноён Чулуун Цэрэнгийн отгоч чулуун эдийн засагч 99 онд Монгол Бизнес дээд сургуулийн бакалавр 2003 онд Германы Дрезден хотын техникийн их сургуульд эдийн засгийн ухааны бакалавр 2006 онд Германы Франкфуртийн их сургуульд эдийн засгийн ухааны магистр хийсэн хүн байна. Хас банкны зээлийн судалгааны хэлтсийн дарга байсан. Монгол улсын ерөнхийлөгч энэ зөвлөх эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн захирал, дараа нь уулуурхайн яамны стратегийн бодлого төлөвлөлтийн газрын дарга, оюу толгой компани Туузын гишүүн 13-16 онд, дараа нь Эрдэнэс Монгол ХХК ерөнхий эдийн засагч 15-16-16-оноос эдийн засгийн бодлого өрсөлдөх чадварын судалгааны төвийн зөвлөх ийм хоёр эрхэм оролцож байна. За та бүхэн энэ эрхмүүдийг сайн мэднэ. Тэгээд энэ манай мэтгэлцээнийхэн журмын дагуу эхлээд одоо манай нотлогч тал эхлээ 5 минут өгч байна. За та яагаад энийг цуцлах ёстой гэж үзэж байгаа бэ? Дубайн гэрээг цуцлах ёсгүй, Дубайн гэрээг хизээч хийх ёсгүй байсан. Энэ гэрээн дээр би 3 зүйл ярив. Нэгдүгээрт энэ гэрээг анх болиулах гэж 2015 оны 4 сарын 16-нд одоо Ховд аймгаас шөнийн 2 цагт мэдэгдэл явуулж одоо захаа явуулжсэн ил зэгтэл нийт улс даяар мөн одоо ерөнхий сайд сайхан бэлэг байсан тэрэнд явуулж ирсэн энэ луйрын гэрээ болох гээд байна. Болохгүй та нар энэ аюултай ийм зүйл хийх юм бол Монгол орн асар их олон тэрбум долларын өрөнд орно. Бид хизээч босхооргүй болно. Одоо аль хэзээний муутцсан байгаа зүйлүүдээ одоо бид босгож чадхаа болно гэдэг энэ маш дэлгэрэнгүй зэгтэл явуулж ирсэн. Өөрөөр бид мэдээлэлтэй байсан. Нарийн мэдээлэлүүд бол Turkoil Shell-ийн сайт дээр ер нь их том том мэдээлэлүүд байдаг. Гол их үүсвэр бол тэнд. Хоёрдугаарт дараад нь одоо 5 хоногийн хугацаа өгч байгаа. Гэхдээ Монгол улсын газар нутаг дээр одоо биш Дубайд шийдвэр гаргачаад сангийн яамд одоо 5 хоногийн дотор өтөр түргэн энэ одоо өрийн бичгэнд бууж өгөх бичгэнд гарын үсэг зураа гэж би тэр үедээ хэлж ирсэн. Тэг ингээд одоо маш олон 2.1 тэрбум долларын одоо улаан сайд, гав хийг сайд гурван яамны хамтарсан тушаалаар
маш олон луврууд хийсэн байсан. Хөрөнгө оруулалтын гэрээ, хувь нэрлэгчдийн гэрээний лувр, тэтгэв, техник эдийн засгийн үндэслэлт хамааралгүй зардлаа өсгсөн маш олон алдаа, татварын маш олон алдаанууд хийсэн. Энэ дээр татварын ерөнхий газрынхан бол өөртөө бүр онцгой сайн ажилласан, ихэнх нь ажилласаа халагдсан. Би одоо нэр устай нь хэлж чадна. Ингээд тэр үуч одоо яг миний нөгөө 130 сая долларын татварын маргааныг би өөрөө бас ажлын хэсгийг ахалтсан ажиллаад явж байгаа үйлдэл. Тэгээд энэ болгоныг зүгээр л бууж өх гараа үсэгт зурсан гэсэн үг. Тэгээд энэ дотор би яг одоо энэ Дубайн гэрээч биш шүү дээ. Энэ чинь санхүүгийн төллөгөө гэж нэрлээд байгаа. Тэгээд энэ санхүүгийн төллөгөө чинь олон улсад очиод хариуцлага үүрэх хүмүүсээр үүрнэ гэж байгаа. Энэ чинь гэрээ биш юм өгсөө бишээ гэж. Ингээд энэ бол чуулган дээр ярьжсэн зүйлүүдийг ярьж байна. За би энэ хүмүүс жоохон амар гэдэг үднээс нь жоохон томруулад ингээд бэлтцсэн шүү. За би яг тэр үедээ ингээд уншаад өөрөө тэмдэглэжсэн зүйлүүд. Энэ 5-3 хамгийн ноцтой залт. Энэ дээр юу гэж заасан бэ гэвэл давдуурхаан төслийн санхүүжилтэд орж ирэх бүх мөнгө хөрөнгө болон одоо батгааны шимтгэл холбогдох татвар хураамжийг харсны болон үндсэн үйл ажиллагааны мөнгөн орлогыг нэг тэргуунд хувь нөлөөлөгчтэй одоогийн зээл өгнө. Олж ирж байгаа орлого Монгол авахгүй шүү гэдгээ энд дээр баталгаажуулж чадсан. Эхлээд Рио Тинто аван шүү. Чи авахгүй шүү гэдгээ баталгаажуулсан. А 2-р гол зүйл гэвэл энэ дээр 4-4 хамгийн ноцтой залт. Монгол улсын сангийн яам нь энэхүү төлөвлөгөөг байгуулснаас ажлын 5 хоногийн дотор аюу толгой компани мэдүүлсэн 2010, 11, 12, 13, 14 онуудын санхүүгийн тайлангуудыг хүлээн авч баталгаажуулна. За сүүлд нь найруулаад хүлээн авна гэсэн. Үг дүүгэн хүлээн аваа гэдэг тулгын шаардсан. Өөр Монголоос өөр газар нутаг дээр манай сангийн яамны татвар, тайлан балансыг тулгадаг юм бол энэ бол бүр үндсэн хууль зөрчиж байгаа. Тэр олон улсын бүр энэ дээр чинь IV за энэ бүр бүгд мэдээлэлтэй шээ. Энэ олон улсын пакт тэр конвенцудад зөрчиж байгаа. Энийг тулгасан. Өөрөөр хэлбэл 5 хоногийн дотор чи би алдаа хийсэн байж болно. Татварын маргаан байж болно. Хүлэн зөвшөөр. Энийг хамгийн гол нь очиж Монголоос гарын үсэг зурж үг дүүгүү гарын үсэг зурж байгаа. Тэгээд ингээд энэхүү төлөвлөгөөний заасны 4-4 заасан зүйлийг оюуд толгой компани санхүүгийн тайлангуудыг Монгол улсын сангийн яам хүлээн авснаас хойш ажлын 2 хоногийн дотор Монгол улсын татварын ерөнхий газар нь ингээд оюуд толгойд зүгээр мэдэгд одоо сонсгоо гэж байгаа. Тэгэхээр энэ дээр одоо би энэ дээр гол хэлэх гээд байгаа хэд хэдэн зүйл за энэ самбар дээр гарахгүйгээр хэлье. Сая татварынхыг яаж байгаа. Тэр 10, 11, 12, 13 хамгийн их ашиг олж ирсэн одоо гүйлгээ хийж ирсэн үеүүд. Яг нөгөө бүтээн байгуулалтаа хийж ирсэн үе. Тэгээд дээр нь нэмээд энэ гэрээгээр Монголын зардлыг 6 тэрбум доллараар өсгөх эрхээ Рио Тинто авч байгаа. Энд чи биднес 100 сая төгрөгийн ашиг хийнэ гэж яхад зардал нэмэл байвал бидэнд ногдох монголчуудад ногдох ашиг нь багасаад байгаа. Энийг засгийн газар хүлэн зөвшөөрүүлсэн сайхан билгээр. Энэ бол том гэмтрэг. Тэгээд тэрнийхээ 4.4 тэрбум долларыг олж санхүүцсэн 20 банкнд авсан. Үндсэндээ Монголыг 20 банкны барьцаанд ломбардд тавьдаг бүгд шиг барьцаанд тавьсан. Тэгж тавихдаа хамгийн аюултай зүйл нь бидний газрын лиценз тэр одоо манай газар нутгийн тэр би одоо та нарт хэлье. Зээлийн санхүүжилт авах шаардлагатай энэхүү барьцаанд гэж байгаа шүү дээ. Оюу толгой компани ашигт малтмлын тусгай зөвшөөрлөд хөрөнгө оруулалтын гэрээ болон одоо хувь нэрлэгчийн гэрээ тусгагдсан оюу толгой компани эрхүүд ба оюу толгой үйл хөдлөх хөрөнгө хамаарна гэж. Энэ чинь бол үндсэндээ үндсэн хуулийн 6-гийн 5-ыг зөрчиж байгаа гэсэн. Ашигт малтмлын хуулинд эднээс чинь хууль хулгайлж байгаа дараа нь дээр мэддик болсон. Хуулинда энийг зөвшөөрсөн боловч үндсэн хуулиас дээгүүр хууль гэж байхгүй. Тэгвэл энэ дотор зүгээр игдүү хөрсөн нэг хоёр заалт хэлчихье. Миний минут болж явах шиг байна. 7-1. Одоо санхүүжилтийн хугацаа 2021 оны 9-р сарын 1-ний өдрөөс хүртэлх 5 жилийн хугацаанд Айвенхоо 21 оны 9 сарын 1 гэж байгаа шүү. 9 Айвенхоо 5 жилийн хугацаанд Айвенхоогийн санхүүжүүлэгч одоо бид дахиж чамайг зээл авч зардлаа нэмж зовоохгүй гэж харж үзэж байгаа юм шүү дээ.
Өөрөөр бол 5 жилийн дараа би зээл авах шүү гэж. Өнөөдөр 21 он. Одоо манай алтыг барьцаалж 675 тэрбум долларын зээл авахар явж байгаа. Монголчуудад бүр бид бол зүгээр ашиг машиг инээтрээ ярихаас илүү зүгээр одоо Риотинтод мөнгө хэрэг болов ломбард нь тавьдаг бөгж нь болсон. Энэ гэрээ хэзээ байгуулагдаж болохгүй зүйл. Юу нь цоцлах. Тэгээд энэ дээр нэг гоё зүгээр ганцхан юм хэлчихэ. Харда 7-ийн 4 Монгол улсыг энэ Монгол дээр жоохон зөөлөн орчуулсан гэж Англи дээр их зөв өгөхтэй байгаа. Монгол улсыг хөрөнгө оруулагчдад ээлтэй зах зээл хэмээн сурталчлах чиглэлд Рио Тинто Монголын талд зөвлөгөө өгч тусалцаа үзүүлнэ гэж. Монгол руу Монголын нэр хүндийг би хамгаалъя. Би чамайг муу чадна, сайн чадна. Чамайг хинч биш болгож чадна. А чамайг бас би хүмүүст танилцуулж өгч чадна. За. Одоог нь би байгаагаар нь орчуул. За баярлалаа. За та яагаад нэхгүй гэж байна. За үзэгчдийнхээ энэ үеийн дүмэн амгалан альдах юм. Тэгээ энэ чухал энэ төр дээр намайг урьж үгээлэх боломж олгосон де факто Монголын үндэсний олон нийтийн араадуу телевизийн хамт олонд бас талархж байгаагаа илэрхийлье. Миний та бүхний урилгыг хүлээж аваад энд ирж байгаагийн шалтгаан бол их энгийн. Би хин нэг улс төрчийг хаацаалахгүй, хин нэг компани талд орохгүй, хин нэг хөрөнгө оруулагчийг өмөрөхгүй. Зүгээр энэ төслийн Монгол улсын макро эдийнст үзүүлж байгаа асар чухал ач холбогдлыг тодтогдох үүднээс эдийн засгийн хүнийхээ байр суурийг илэрхийлэх гэж ирсэн байгаа. Би оюутгын туудд байсан үнэн. Оюутгын туудд байхдаа би Монгол улсынхаа их ашигт төлөө маш хатуу байр суурьтай байсан. Тэр үеийн төлөөллийн удирдах зөвлөлийн хуралдаануудын бичлэг дээр байгаа. За би тэр өдөр гадны хэвлэхнийг урьж авчираад яриа хийдэг байсан. Энд нэг жишээ авчирлаа л да. Шпигл гээд дэлхийд алдартай юм сэтгэл үү. Энэ дээр 13 оны 8 сард их говьдох баялагын төлөөнд тулаан гээд маш том нийтлэл, маш том ярьцлага гарсан. Энэ дээр би өгчсэн ярьцлага дээр одоо ч байр суурь хэврээ байгаа. Энэ дараа утгах чулуу сайн хэсэж байгаа ингээд байж байгаа. Рио Тинто бол том компани байж болно. Энэ төсөл манад ашигтай байж болно. Ашиггүй ч үж болно. А хамгийн гол нь одоо бидний туршлага багтаа ийм том капиталист нийгэмд ороод одоо анх хийж байгаа том төсөл шүү дээ. Монголчуудыг, монгол үндэстнийг ямар нэгэн байдлаар монжих тэгээд одоо өөрсдөө давуу байдал болох юм бол хатуу тэмцэн шүү гэд би хэлж ирсэн байна. Энэ үгийг би энд шпиглэр дамжуулж Рио Тинтогийн дэлхийд даярх хүчтэй зөвшөгчдөд хүргэж ирсэн. За би Гамбатар гишүүнтэй одоо маш олон зүйл дээр санал нэгдэж байгаа. Зорилго нэгтэй байгаа. Гэхдээ арга замын хувьд, зарчмын хувьд зөрүү байна. Яагаад гэвэл би эдийн засгч хүн. Би аль болохоор бодит үнэн дээр суулж ярихыг хичээдэг. Ер нь ингээд бизнес хийж яхад тэр харь элгийн хүмүүс байхгүй, харь соёлтой, өөр стандарттай хүмүүс байхгүй, ах дүү нар, найз нөхдийн хооронд бизнес хийхэд маргаан гарч ил байдаг. Тэгээ бүх маргааны шийдэх зарчим бол ижилхэн мэрэгжлийн итгэлцэл дээр суурилсан ийм байх ёстой гэж бодож байгаа. Нураах амархан, хийхгүй байх амархан, хүчингү болох бүр амархан. Зас зайлруулах бол үнэхээр одоо хамгийн хүнд ажил бол тэнд байдаг. За оюу толгойг яагаад бид нар дэмжих ёстой юм гэдэгт би юм ярмааргүй байна. А зөвхөн Дубайн төлгөөг яагаад шууд цуцаж болохгүй вэ гэдэгт мянга төмөн шалтгаан хэлж болж байна. Гэтэ цаг бага байгаа учраас 2000 төлцсөн байна. 4-5 хаан зүйл хэлээдэг. Нэгдүгээрт Дубайн төлгөөн дээр анхудаа бид нар үр өгөөжийг, хуваарлтыг, харьцуултыг баталгаажуулж чадсан байна. Монголын ард түмэн, Монгол улс энэ төслөөс орох нийт өгөөжийн 53% авна шүү гэдгийг цаасан дээр бичээ цагаан дээр хараар буулгаад хамгийн гол нь хөрөнгө оруулагчдаар анхудаа хүлэмж хөрвүүлж гарын үсэг зурулсан байна. Хоёрдугаарт анх энэ төсөл маань 120 тэрбум долларын орлого олно. Монгол улс ногдл ашиг бол 9 тэрбум доллар байна гэж хэлсэн. А Дубайн төлгөөр энийг 350 тэрбум доллар болгож өсгөж чадсан. Манай эдийн засгт орох импакт нь бол ингээд бараг 2 дахин өсөж байгаа. Манай улсад ирэх өгөөж, засгийн газарт очих өгөөж бол 48 тэрбум доллараар өссөн байна. Аж ахуй нэгжийн орлогын албан татварчил бол 10 тэрбум доллар өсдөг юм уу? Роялтиг одоо арай манай зарчмаар аваад ингээд бас олон тэрбум долларын өсөлтүүд гарсан байна. Энэ бүх задрыг цаг гаруул дараа ярья. За, хоёрдугаар шалтгаан бол энэ ковидын эдийн засгийн үед манай эдийн засгч ингээд локдаун тий хаалттай болчихлоо шүү дээ. Оюу толгоо ер нь оюу толгоо. За, Эрдэнэ 5-7 бас нэлээд одоо нөлөө үзүүлж байгаа. Манай энэ хүнд үеийг ачааны хүндийг үүрч чинь.
Нөгөө муу нэртэй луу данстай Дубай чинь эдийн засаг, макро эдийн засгийн тогтвортой байдлыг хадгалж байна. За, гуравт нь энэ гурдахч хөршийн бодлого явж байгаа юм шүү. Энэ цаана Европын, Японы одоо Монгол улс дэлгэцтэй төрийн хөгжлийн банкуд урсан байгаа. Энэ дотор бол Societe Generale гэдэг их Францын банк. Энэ манай Ганбатар гишүүний нэг юм ном юм уу тэмдэглэл байдийн Англи Британий парламент. Энэ дээр бол ингээд том эсээ бичсэн байгаа юм л да. Тэгээд Societe Generale гэж уншиж байна уу? Энд их олон жил ажилласан юм шиг үлээ тэ. Би зөв хэлж байна. Аа зөв. Ийм хүү банкуд биднийг шуулж мүлжих нь юу бол та Ганбатар гишүүн минь. Тэгэхээр энэ гурдахч өршөө бид нар гомдоох уугүй юу? Бас бодох хэрэгтэй. А Дубайн гэрээгээр бид нар бүх эрсдлийг үйл ажиллагааны эрсдэл, газар нуурах эрсдэл, санхүүгийн эрсдлийг Рио Тинтод үүрүүлж чадсан баг. Одоо энэс чинь бол жижиг хөвцөө эзэмшигчнэр нь Риог шүүхтэд байгаа шүү дээ. Яагаад Монгол Улсын засгийн газрыг энэ бүх эрсдлээс чөлөөлчихвөө гэдэг. Тийм учраас энэ шүүхтэр том жижиг хөрөнгө оруулагч нарын хооронд тоглолт явж байна. Бид нэрийг айлгаж байна. Энэ тоглолтод ороод бид нар яарна түүхий ямар ч шийдэлгүй байж, альтернативгүй байж байгаа одоо энэ сүүлийн хэдэн жил хийгдсэн манай макро эдийн засаг валютын ханш ажилгүй ядуурлыг зөөлж байгаа ганц төлөвлөгөөгөө ганц баримтчгээ яаран цусалчих вий гэж би болгоомжлж байгаа юм л да. Эдийн засгийн хүний хэмжүү. За би таад ажиллахад 7 минут өглөө. Тэгэхээр одоо ингээд тус болгонд задлаад явъя. За та одоо сая ярьсан өнөөдрийн тэр макро эдийн засгийн ач холбогдлыг яаж харж байгаа вэ гэдгийг хариулт өгөөд тэгээд дараа нь өөрийнхөө аргументд үргэлжлүүлж орно. За ойлголаа. Баярлалаа. За макро эдийн засгийн төвшөнд бол нарийн ярил Рио Тинто оюутлогоо бол 5 дахин том одоо ГОКОС 5 дахин том мөртлөө ГОКИ хажууд маш их ичмээр татвар төлдөг. А тэгээд нэг онцлог хэлэхэд одоо 22 оны 4 сар гэж тооцож байгаа. Зөвхөн хугацаа сар нь бол хаш өөрсөлдөн 2022 онд 70-уурхан бүтээн байгуулалт зогсоно. Одоо өөрөлдөл 70-уурхан ашиглалтанд орно гэсэн үг. 70-уурхан үйл ажиллагаа одоо тэр бүтээн байгуулалт нь зогсохлоор одоо 14,000 ажилчтаас 12,000 ажилчт нь бас цомогтголд орно. А тэр нь одоо тэгэл нөгөө муу нэртэй мань митийн одоо халаа хийчлаа, та нарын амьдралыг тоглолчлоо гэж энэ чинь маш том пропаганда явна. Маш олон энэ одоо цемент арматур нийлүүлж байгаа энэ олон субконтракторууд бүгдөө зогсоно бас. Яг энэ ил уурхаа бас явж байгаад 13 он зогсоход бас нэг тийм болсон. Тэгэл бидэн дээр авчир тавиад. А одоо бол 2650 хүн ажиллаж байгаа. Бусад аж ахуй нэгжүүдтэй адилхан. Татвар болон одоо өгдөг татвар матураараа бол за би энэний дараа материалууд гарах учраас жаргасан гоо би бүр яг нөгөө цаасан дээрээ суун. А би тэгээд нэг хоёр юм үргэлжлүүлээ те. Саяны ярьсан зүйлүүд дээр Turkish Shell бидэнтэй бас адилхан зовлонтой л гэж байна. За тийм боловч 1-р сарын 29-нд Penthouse гэдэг Pentwater гэдэг энэ одоо яг энэ Turkish Shell-ийн хамгийн том одоо хувьцаа эзэмшигч нь Temasek гэднэрэг Сингапурууд байдаг. Гэхдээ энэ Penthouse Pentwater нь хамгийн том. Тэгээ энэ дотор юу хэлж байна гээд Rio Tinto маш том лувер авилгал хийсэн, зардлаа асар их өсгсөн, менежмент нь өөрсдөө фрод гэж ярьж байгаа шүү бүр. Маш том гимт хэргийн тим шин чанартай асуудлууд гараад энийг одоо Английн Fraud Office гэж байгаа. Securities Fraud Office гэд. Тэнд тэгээд энэ Австралийн нэг байгууллага ийм 2-3 шүүхтэр байна. А тэгээд Нью-Йоркийн мужийн одоо мужийн тим шүүхтэр. Манайх бол одоо Нью-Йоркийн Supreme Court гэж дээд шүүхтэр нь явж байгаа. Яг манай одоо Монголын засгийн газар өгсөн асуудал нь. А эднээс бол мужийн шүүхтэр явж байгаа. Энэ асуудал дээр юу ярьсан гэсэн Дубайн гэрээ байгуулсан энэ улсууд чинь Мазамбикт очоод ард иргэдэд мэдээлэл өгөхгүй нууцаар хийж хагаад энэ транспаренси энэ асуудал дээр маш том шүүхтэр одоо асуудал нь үүсчихсэн яваа шүү. Бүр ингээд хэрэгт орцсон явж байгаа. Хоёрдугаарт нь шин гивни биш. Бүгд найрамдах гивни улс гэж нэг улс байдсан байна. Энэ одоо би хараад тэгээ энэ дээр бол бүр авилгал коррупцийн хэрэгт орцсон байгаа. Би одоо бүр энэ бол хэвлийн мэдээ биш. Энэ бол одоо энэ Pentwater Capital Management-ийн захирал нь Дэвид Зирин гэдэг хүн яг энэ мэдэгдэл хийсэн энэ дээр statement. Тэгээд энэ хүн одоо энэ
эднээс хамгийн ноцтой мэдээ нь юу гэвэл за оюу толгой дээр Монголын тал дээр дэндүү луувраа хэтрүүлсэн Монголын одоо тэдний гар хөл болсон улс төрчд нь дэндүү угаагүй өөрсдийнхнийгөө одоо хөнөөсөн учраас гимшиж байгаа. Тэгээд энэ ажлын хэсэг байгуулсан а энэ special гэж байгаа комити байгуулчаад тэгээд одоо удахгүй одоо энэ юу оюу толгойн тууцтай хуралдаа танилцуулъя. Тэр хооронд хамгийн ноцтой юм нь Turkish Shield ямар нэгэн байдлаар монголчуудтай Монголын засгийн газартаа нэгч яриа хийхгүй шүгэж диктейт гэж үг хэлсэн байгаа шүү дээ. Гур диктатор гэдэгтэй адилхан. Ингээд дарангуулсан. А тэгээд энэ дээр өөртөө хэлж байгаа. Үгүй бүр Turkish Shield-гээд баг хувцас эзэмшигч чинь бүр биднийг өрөвдсөн. Монголын засгийн газар монголчууд бас адилхан ашиг шим хүртэх ёстой шүү дээ. Ийм шудраг биш байж болохгүй гэдэг одоо бүр үгээ хэлээд хамгийн сүлчээ үг. Одоо би жагаах танд яг одоо өгөн. Та одоо яг энийг хараарай. Ингээд өгөөд Монголын талтай бид энэ эдийн засгийн үр дүнтэй хамтын ажиллагааны талаар яриа хэлцлээ хийх болно. За гэдэг энэ дээр нэг тодруулга өгөхгүй бол Paint Water гэж. Тий, энэ оюу толгой гэдэг одоо бидний яриад байгаа төслийн 34 Монгол улсын засгийн газар тэр 66-г нь эзэлж байгаа компани энэ Turquoise Hills гэдэг Канадад юм үү гэдэг компани шүү дээ. Тэрний чинь 50 хэдэн хувийн 52.5 байж байгаа 52.8 болж байгаа 50.8% гээд тэрний нэг 49% эзэлж байгаа хүмүүсийн дотор байгаа энэ компани бас энэ анхныхан ч биш 2-3 жил юм яриад яваад байгаа. Тэгэхээр та яг энэ асуудлыг би тодруулаад байна. Тэгэхээр энэ асуудлыг ингээд тасралтгүй яваад Монголын засгийн газар байдгаа тэр жижиг хувьцаа эзэмшигч нь та нар одоо хурд зардлаа хэтрүүлээд энэ шүү гэд яриад энэ. Энийг та яаж харж байна? Тэгээд та өөрөө бордод нь байсан хүн энийг бол та энэ түүхийн цаа мэдэх үү? За Авинху Майнс гэж компани үеэс л ихтэй юм да. Авинху Майнс маань анх ингэж энэ хордыг олоод тэгээд junior компани учраас ганцаараа одоо үйл ажиллагаа явуулж чадахгүй учраас Rio Tinto-г оруулж ирсэн. За Rio Tinto Авинху 2 бол бүр 2009-10 оноос л хойш шүүхтэр явж ирсэн. Энэ бол угаасаа том бизнес төр байдаг л зарчим. Одоо манай номин гэдэг ихтлгүүр дээр асуудал байнга л гардаг шүү дээ. Жижиг хөвцөө эзэмшигч томчуудын хооронд биеийнхээ хооронд ингээд байна. Энэ бол байдаг маргаан. Энэ дээр бол бид нэг санаа зовох хэрэггүй юм байна. А зүгээр Temasek бол гараад явцсан байгаа. Канадын төлбөрийн сан бол гараад явцсан байгаа. Монголд ээлтэй бүх хөрөнгө оруулагч нар нь гараад явцсан. Одоо зүгээр ашиг хөөсөн ямар ч үн сэнээр хамаагүй ингээд өөрсдийнхөө орлогыг өсгөснө зарим нэг бүгд сайн хөрөнгө оруулагч нар биш шүү дээ. Тэд нар бол үлдсэн байгаа. За наад Penthouse-ийн хувьд бол бас Rio-руу дайрч байгаа шалтгаан ижил шүү. Яагаараа 34% эзэлж байгаа Монгол Улсын засгийн газрыг бүх одоо risk exposure буюу энэ эрслээс нь чөлөөлөөд Turquoise Hill-ийн жижиг хөвцөө эзэмших нараас зөвшөөрөл авалгүйгээр Rio Tinto төр бүх одоо ачааг болгоч ва гэсэн ийм зүйл байгаа. Яг энэтэй холбогдуулаад тэр эрслийг үрүүлнэ гэдэг чинь тэд нар зүгээр үрнэ биш. Даатгалд аль нэг газар мөнгө өгж байгаа тэр зардал чинь өндөр болоод бид нарт өгөх юм чи бид нар асахгүй зарж ийнэ гэсэн санаа явж байгаа. Бас байгаа. За. Би төрөний зүйлтэй хариулт өгөх ёстой дараад нь байж байгаа төхөө. Яг хариулт өгөх юм байвал одоо. За төрөн гишүүн маань ингэж хэллээ. Дубайн төлгөөгөр одоо 5 хоногийн дотор тулхан шаардаа сангийн яам яасан гинөө. Тэрэн дээр бол ийм өчлөлтэй шүү. Засгийн газрын хуралдаан дээр бол дубайн төлгөөг тухайн үеийн шатар сайд хөрсөх сангийн сайд Эрдэнэ отноор бол дэмжиж ийсэн. А тэр үед юу болсон бэ гэхээр манай улаан сайд нэг нэлээд хүн сурталтай журам баталсан юм байна. Аж ахуй нэгжүүд улирал болгон цахимаар санхүүгийнхаа тайлан өгнө. А цаасаар давхар өгж баталгаажуулах ёстой, тулгах ёстой. А 6 улирал дараалж энэ ажил хийхдэггүй бол тухайн аж ахуй нэгжийн тусгай зөвшөөрлийн хүчингүй болох буюу татан болгоно гэж байгаа. А тэгээ манай сангийн амныхан тэр санхүүгийн тайлан авахгүй байсан. Яагаад авахгүй байгаа юм гэхээр энэ хил амтай ямиг авчих юм бол бид нар шоронд орчноо гэдэг айгаад. Урднаас ижилхэн жишээ байсан л да. Би тэр жишээг цаг гаруул дараад нь ярьж өгье. Тэгээд нөгөө дүүл чинь төрийн нарийнсаа асуухсан. Төрийн нарийн сайдаас асуухсан. Сайд нь болохоор засгийн газрын хуралдаанаар оруулъя гэдэг. Тэгээд засгийн газрын хуралдаан дээр 3 удаа хэрэгжилцээд 3 удаа тэмдэглэл гарсны үндсэн дээр за энэ санхүүгийн тайлгыг авъя. Цаасаар байгаа юм уу? Цахимаар уу? Цахимаар бол өчөөд исэн юм бил. Цаасаар ахгүй исэн. Цаасаар. Тэр чинь 4 хилцэн дараа нь гарын үсэг зурхаар хөлийн авсан гэж тооцд юм. Тийм л юм байна.
Тэзүү бол шал өөр баримтчиг, санхүүгийн тайлан бол шал өөр баримтчиг. Тэр санхүүгийн тайланг нь цахимаар цаасаар авч тулгын баталгаажуулахгүй бол оюутлахад дампуурчих гадсан байхгүй, татан богдчих гадсан. Тэгэхээр бол 34% эзэлж байгаа засгийн газар цэн хүнд байдалд орно. Дээр нь тэр үед дэлхийн хөрөнгө оруулагчид монголчуудыг юу гэдэг өссөн бэхэр монголчууд бол зэрлэлгүүд, бүдүүлгүүд, барбарууд ерөөсөөл гадныхныг барьж явж шоронд хийчдэг гэдэг. Монголыг дээвргүй шорон гэдэг те. Бүх том хэллүүдээр тийм л юм хийж байна. Бид нар ч нөгөө хэд 4-5 гадны хөрөнгө оруулагчийг бариад төрсэн байсан тийм үү. Тийм учраас Монгол улсын гадаад нэр хүндийг авахын чухал байсан. Ирээдүйн хойч үе маань дэлхийдээ харьцаж амьдран шүү дээ. Зөвхөн Хятад, Оросын төрийн өмчийн компани банкнаас зээл авах биш. Олон улсын ардчлалыг дэмждэг, чөлөөт ирэх одоо чөлөөт зах зээлийг дэмждэг ийм компаниудтай бол харьцсан зү. Олон олон Гамбатар шиг гишүүд Англид суралцаад Монголдөө ирж төрийнхөө төлөө ажиллах ёстой шүү дээ. Одоо хэрвээ бид нар ингээд 3-р зөвшөө хөөж гаргадах юм бол бидэрт Ирээн, Москва, Иркутск өөр сонголт байхгүй. Яг бүгд нэг том Монгол ард түмэн буцаж очих гээд байна шүү дээ. Тийм учраас бас энэ соёлын ялгаанаас шалтгаантайгаар ингэж хүлээж авсан юм байна. Энэ тулгын шаардах бичиг зэрэг бол огт биш. Би Гамбатар гишүүн хэрвээ хүсэх юм бол өрөөнд нь очиж байгаа тайлбарж болно. Одоо энэ бол үзэгчнэрт нэг сонирхолгүй байна бах. За GOG 5 дахин гээд энэ бол хутлаа шүү. Яг нь нөөцийн үед тийм байж болно. Манай Эрдэнэт маань та одоо маркшадер хүн мэдчихэж байгаа. Жилд нэг 140 орчим мянган тонн зэс үйлдвэрлэж байгаа. Хүчин чадал тэр байхгүй. Оюутлахоо 150-160 мянган тонныг үйлдвэрлэж байгаа. Агуулгаас хамаарат. Ерөөсөө 10-20 мянган тонны л зөрүү үед хүчин чадал тэр. Энэ зөрүүнээс зөрүүг одоо нөөц нь хэдий өөр байлаа ч гэсэн үйлдвэрлэлийн хүчин чадал нь бараг адилхан шахуу учраас тийм том ялгаа гардаг юм. А зөв юун дээр ялгаа гардаг вэ гэхээр зэсийн үн $50,000-аас дээш болчих юм бол Эрдэнэт өсөн нэмэгдэх роялти төлдөг. Энэ хаяа ингээд хуваараа бол нэг 3-4 дахин их болчдөг. Энэ гэхдээ оюутлахын буруу юм уу, хөрөнгө оруулагчийн буруу юм уу, Монгол Улсын засгийн газрын буруу биш. Бид нар нөгөө Оросуудад зөвлөлт холбоотой улсад 4 сая тонн зэсээ өгсөн шүү дээ. Алт газрын хөрвүүлментийг тооцохгүйгээр тэр 4 сая тонн зэс маань тэр үеийн ханшаар 12 тэрбум доллар юм. Одоогийн ханшаар бол 20 тэрбум доллар юм. Тийм их баялгаа бид нар зөвлөлт холбоотой улсад өгсөн. Тийм учраас Оросуудаар сайлуулах үйлдвэр бариулах үүднээс хэрвээ катодын сүйлдвэрлэх юм бол тэг баяжмлаар нь гаргадах юм бол юм өндөр 50 шүүгээ тавьчихгүй. Одоо Эрдэнэт маань 100% Монголын үйлдвэр болсон учраас ялангуяа Эрдэнтэд сонгогдсон Гамбатар гишүүн маань энэ дэр манлайл гаргаа те тэр одоо утгахгүй ашигт мултмлын хуйлан дээр байгаа. Дэлхий дээр хаач байхгүй. Бүх зардлаас нь зардлын оруулж яваад борлуулалтын бохир дүнгээс нь 16% роялти авдаг. Ийм харьгас тэглэм дэлхий дээр нэг ч байхгүй. За яг уу роялти 16% авч болно. Тэгвэл орлогын албан татвар ногдол ашигаас нь чөлөөлөөд нөгөө компани нуруугийн амрах технологийн шинжилгээх боломжийг өгдөг байхгүй. За яг энэтэй тоо энэ зардлын тоо хоёр өөр юм ярил явлаа шүү. Энийг та юу гэж бодож байна? 16% роялти гэдэг бол нормал зүйл, байдаг зүйлээ. Яагаад гэвэл энэ дээр бас яривал нэлээ их юм ярина. $50,000 нэг тонн $50,000 дээш болсон хэсгийнх нь 10-18% роялтигаар авж яах гэсэн ийм хууль гараад тэр хууль нь Эрдэнэт дээр үйлчлээд а оюутлагууд дээр болохоор нөгөө тогтвортой байдлын гэрээгээ зурцсан учраас үйлчлэхгүй 50,000 ч 10,000 ч бай тодорхой хэмжээгээр 5% төлөв. Гэтэ манайх ингэдэж шүү. Манайх борлуулалтаас авдээ. 5% ч 16% ч. Дэлхийн бараг бүх орн зардлаа хасаад одоо ногдох орлого юм ашигаас авдээ шүү. Маш том ялгаа байгаа. За борлуулалтаас авах нь амар. Зардал гэдэг бол дандаа лоувер явдаг. Зардлыг хяндгүй энэ монголоор гээд одоо бүр богдын засгийн газрын үйлч гэсэндээ роялти байсан. Тэр бол одоо за алтны хамда арай өөр баха. Тэгэхээр роялти дээр яривал бидний яриа нэлээд сунжроод явчихна. Хамгийн гол нь Эрдэнтийн 16% роялтиг одоо буулгах юм бол 5 болгох юм бол одоо энэ сургууль цэцэрлэг эмнэлгийн багш нар эмчнэрийн цалин хэн ч өгч чадахгүй шүү дээ. Лавл оюутлах өгөхгүй дэг. Гэтэ нөгөө талаасаа Эрдэнэт биш дээ. Компани юм уу, буйны байгууллага юм уу? Тэр утгаараа энэ бол компани. Тэгтээ оюут толгоо өнөөдөр тэгвэл гогт адилхан бас 16% өгсөлтөл гэдэг ийм байр суурь би барьдаг. За тэгэхээр оюутлагын чинь бүр ер нь эдүүдийг компани гэхгүй Эрдэнэт буйны сан, оюутлагын буйны сан гэхэр хөрөнгө оруулалтын асуудал яаж гарах вэ? Ямар ч байсан буйных гээд одоо төрийн өмчт болохоор буйных болохгүй. Яг нэг нүгөө хэлэх юм бол одоо
Чилийн тэр хамгийн том засийн ордч гэсэндээ төрийн өмчт штэ. Хүмүүс одоо тэгэл хувийн юм шиг ярих гээд байдаг. Үгүй. Бас л яг арт төмний хөтлө үйлчлэлд явж байгаа. Ориалти дээр би ганцхан юм лээ. Энэ бол rent tax гэж байгаа. За түрээс гэсэн үг лангууны түрээстэй адилхан. Өнөөдөр 200 км-ийн цаанд дэлхийн хамгийн том үйлдвэр байгаа тохиолдолд энэ бол хамгийн том байрлал. Юу Африкт юм уу чийлд байгаа тэнд тэр том том үйлдвэрлэх орнууд байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ 200 яг аман дээр нь Нарантуулын лангу, Төв аймгийн лангу хоёр өөр. Нэг нь бол 16% ориалти төлж болно, нөгөөх нь 5-3% төлж чадахгүй байж болно. Энэ ориалти өөр асуудал болоо явчихна. Ориалти дээр ярих юм бол сая бол би бол зөвхөн 100% эсрэг. Гэтэ би гол асуудал руу ороход байна шүү дээ. Юу ориалтитай мантай энэ том дээрм явагдаж байгаа. Дубан гэрээг ярих юм бол дубан гэрээ, хувь нээлттэй гэрээ гэдэг Луврын үр дагавар нь дубан гэрээ. А хувь нээлттэй гэрээ гэх юм бол одоо хөрөнгө оруулалтын гэрээний одоо Лувр. Ингээд дам дамаа явдаг. Яг нарийн ярил одоо би энэ дээр яг Лувр өнөөдөр ямар шатндаа явж байгаа гэдгийг л үзүүлмээр байна. Энэ хамгийн сүүлд би одоо энэ 19 оны 4-р улирал. Одоо энэ юу энэ өнгөрсөн 4-р улирал шүү. Одоо энэ 20 оны 4-р улирлын тайлан баланс. Буюу 20 оны гэсэн үг. Эцсийн. Эцсийн. Тэгээд Армандо Торрес Бадам ханд гээд энэ тамгатай тэмдэгтэй ирсэн. Борлуулалтын орлого гэхлээр 3.1 их найд. А сайн байна. Энэ чинь 3 сард олж байгаа. За борлуулалтын өртөг гэхлээр энэ 810 борлуулалтын өртөг гэхлээр 2.2 их найд. Энэ дотор бол улс төрчийн шахаа, бизнесийн шахаа бүгд байдаг. Яг хараа борлуулсан 3.1 их найдаас 2.2 их найдаа хаслаа. Дараа нь үлдэж байгаагаас нь бид 34% өгнө авах ёстой. Тэгсэн чинь хамгийн аюултай юм нь одоо би ингээд танаас хэлээ. Энэ харагдаж байгаа байх гэж би бодож өшөө. За ингээд борлуулалт маркетингийн зардал гэдээ гараад ирж байгаа. 54 тэрбум төгрөг. Энэ нөгөө гоч зис алтыг зарах гад юуных нь маркетинг хийх вэ? Монголчуудын тархийг угааж өөрийгөө ухаантай гэж бодсон хүмүүс тэр олон мянганы нийтлчтэй мөнгө өгөхийн тулд энэ сард 17 тэрбум төгрөгийг монголчуудын тархийг угаахад зориулж байна. Энэ маркетингийн зардал. Энд одоо энэ борлуулалтын өртөг дотор бол дандаа улс төрчийн шахаа явдаг. За ингээд ерөнхий удирдлагын зардал гэдээ явж байгаа. 374 тэрбум төгрөг 3 сарда. Сард үндсэндээ эн чинь 90 тэрбум төгрөгийг удирдлагын зардал өгч байгаа байхгүй юу? Дараад нь санхүүгийн зардал гэж байгаа. За зээлийн хүү. Манай дөрөв энэ ломбард болсон. Зүгээр хадгалалтын зээлийн орчоо шиг. Санхүүгийн зардал гэдэг дээр 976 тэрбум төгрөг нэг их найд явж байгаа байхгүй юу? Эн чинь үндсэндээ юм олдог биш бидний ашиглад цаанаасаа зээл олдог мөнгө хүлдэг нэг жилийн хэмжээ юм байна л да. Үгүй үгүй энэ яг өндөрч би энэ дээр бүр энэ материал нь энэ байна. 3 та энэ хэм мэдж байгаа. Энэ бүгд энэ материал нь энэ бүгд биш үү. Энэ өчигдөр над 12 сарын 21 оны 2 сарын 2-нд ирсэн шүү. За. Аа тэгээд харда татварын төлхийн өмнөх ашиг гэж байгаа. Татвар төлхийн өмнөх ашиг 401 тэрбум төгрөг. Гүй ямар их мөнгө аваад даач урд нь хасахтай. Хасах 401 тэрбум төгрөг. За тэгээд орлогын нийт дүн 1.2 их найд. Бид энэ 1.2 их найдын 34% бид эзэмшдэг. Тэгээ би энэ 34%-аар л энэ дээр хариуцлага үүрэх юм байна гэж хүмүүс бодож байж магадгүй. Үгүй 100%. Энийг Монголын алт зэсээр төлдөг. Тэгэхээр за яг энэ тоон дээр та комент хийхгүй юу? Би ойдлохоос гараад одоо 5 жил болсон байна. Гэхдээ энэ тоог бид нар энд ярих нь хэр зүй бис ойлгохгүй байна. Эрдэнэ соёо толгоо дээр бол нэгтлэн бодох сууж байгаа. Эрдэнэс Монгол төр бүхэл бүтэн санхүүгийн алба сууж байгаа. Дубайн төлгөөр бол энэ зардлуудыг нэгтлэх, аудит хийх хорооны дарга нь Монгол талын хүн байх хэвээр. Тэр хүмүүс бол ажиллах хийх ёстой. Тэр хүмүүс гишүүнийг үнэн зөв бодтой мэдээлэлээр хангах ёстой гэж би бодож байна. За төрөний нэг тоог залруулмаар байна. Ойдлохоо дээр 2500 хүн байгаа гэж би мэдээлэлээс нь харахад яг төсөл дээр бол 15,000 хүн байгаа юм билээ шүү. Тэрийг бас хэлхэн зүйтэй байх. За би яриагаа дуусгачих.
Оюутлахаа жилд 1 тэрбум долларын борлуулалтын орлого болж байгаа. За үүнээс 300-аас 300 сая долларын улсын төсөвт өгж байгаа. Нөт, роялти, орлогын албан татвар гэдэг болон 1 тэрбум гэж тийм. 1 тэрбум доллар. За тэгвэл эдгээр үүний 300 сая доллар харин би нэг Эрдэнэ соёлгохоор хэлцуулахгүй бол тийм. Наач удирдлынх юм шиг байна. За хоёрт дотоодын худалдан авалт нь бол 400 сая доллар байгаа. За цалин бол 150-200 сая доллар байгаа. Тэгэхээр оюут толгоо жилд 1 тэрбум долларын орлого олж байна. Эний 80-90% нь бол Монгол шууд шингэж үлдээд байгаа. 80-90%. Та өөрө бодоод үз. 330 сая долларын татвар нөөт төлж байгаа. 300 орчим сая долларын. За дотоодын худалдан авалт нь 400 сая доллар байна. 400 сая доллар. За цалин багаар бодоход 100-150 сая доллар байна. А нөгөө хангам нийлүүлэгч нар хэрвээ оюут толгоо байхгүй бол тэнд хангам нийлүүлэгч нар байхгүй. Тэдний цалин гаргах юм бол 200 орчим сая доллар болчихсон. Гадаад зүндэй хангалт хөрөмж өндөр үнээр аваад ирэх гэдэг тэрийн хин ерөнхий шалгалт. Тэр 19 оны 4-р үйл явдал шүү. За. Тэрийг бол мэдээж Эрдэнэ соёлтолхоо дээр шалгах ёстой. А яг энэтэй холбоотой та юуны гишүүн байсан. Туузын гишүүн байсан. Ер нь энэ туузын гишүүд дотор яг сайн таны ярьсан асуудлаар нэг шалгалтыг хин энэ шалгалтын систем байгаа шүү. Тэр нь яаж шалгах? Тийм би одоо туузын гишүүдийг яг үндэ хэлгээсээ ойлгохгүй байна. Багвантгай ажил дээр очдог дээр бол би итгэхгүй байна. Ягаад гэвэл ерөнхийлөгч байсан тэр Эрдэнэ соёлгоо дээр очиод мэрэгчлүүдийн дунд суунадаг бол би итгэхгүй байна. А сая тэр Facebook дээр постлоод одоо төрийн ажлыг Facebook-оор хийдэг болсон байна шүү дээ. Тэр Баясгалан гэдэг нэг охин байгаа юм. Нью-Йоркт амьдардаг гэж нэлээд олон жил амьдардаг. Бас л манай Ганбатар гишүүнтэй адилхан ингээд гадны банкудаар ингээд яваа сурцсан хүүхэн тэ. А гихтээ Монголын тэр эрс соёлын мэрэгжлийн зүйл энэ төргээд юм ямарч ойлголтгүй л. А тэг Монголд ирэлгүй 2-3 жил болцсон гэж байгаа. Тэгэхээр яаж одоо бүтэн жилийн энийг хянахыг би мэдэхгүй байгаа. А нөгөө залууг бол би сайн танихгүй. Ийм асуулт байдаг. Энэ туузын гишүүдийн хурлын протокол гэж хэлдэг үү? Хэдэг. Тэр нь ямар хэл дээр хийдэг? Монголоор хийх хэвээр. Хоёр хэлээр хийх хэвээр. Монголоор ч ин англиар ч. Тэгэхээр одоо яг энэ асуудлуудыг тэг чи багын дугаа юу ярьж ирсэн өөрөө юу ярьж ирсэн энэ бол гарч ирнэ бүгд гарч ирнэ тэр нэг аудио төрөлд бол нэг ил тод болохгүй оо тэр болгож болно шүү дээ гэхдээ тэр чинь компани тухайн болгоцрол юм бол одоо би тэр багын дугаа гэж юм хийхгүй байх гэдэг энэ хаос яриа чинь дуусчих шүү дээ тэр баг хүн юм хийгээд үгүй хэлж ирсэн бол протоколоо гарах шүү дээ яг оюутлахаа тэр нэг юм байдээ оюутлахаа Эрдэнэ хоёр чинь өрсөлдөг гэж үздэг байхгүй тэг юм бол одоо чинь Эрдэнтийн тодсын хурлын протоколыг ил болох хэрэгтэй шүү дээ тэр тэндээр чинь зардал яригдана үүний яригдана оюутлахаа Эрдэнэ хоёр өгсөн хуйлтлаа гэж үзэх юм бол бид нар асар том торгуул өнө. Тэр заавал өгсөн хуйлд хуйлах албагүй шүү дээ. Гэхдээ ямар нэгэн байдлаар зардал үнэ тууц дээр хилцэл таарна шүү дээ. Энд чи хараа төрийн өмч орсон бүх компани public гэж байгаа та өөр мэднэ тийм public company хаалттай public company. Бүх нийтийн хаалттай компаниудын дотор болж байгаа бүх юмнууд ил тод байх ёстой. Байх ёстой. Тэр аль улсаас айхын monopoly юм гарахгүй тийм. Монгол улс байгууллагын нууцын тухай хууль гэж байгаа. Тухайн байгууллага юуг нууцлахаа өөртөө мэднэ. Стратегийн ордууд дээр онцгой зохицуулт байдаг. Стратегийн ордууд чинь одоо чинь Эрдэнэ тойлох хоёр чинь хоёулаа стратеги орд. Тийм учраас бас бүх юм ил гаргаад байж болно. Тэр стратегийн онцгой зохицуулт дотор чинь Дубайн гэрээ шиг ийм гэрээ хийхдээ улсын хурлаар батлуулнаа гэсэн залтай байгаа. Тэгээ юм шүү. Ара ийм байгаа. Ил болдгоо маань гэхэд манай гайл татвар прокурор цагдаа бүгд шалгаж байгаа. Тэд нар бол дуртай үедээ очиж шалгах хэрэгтэй. Манай улсын хурлын гишүүд очиод шалгах хэрэгтэй. Эрдэнэ соёлгоор дуудаа шалгах хэрэгтэй. Ер нь бол оюут толгойн туузад байгаа нөхдүүд ийм аимшигтэй том дээрэн болж яхад таг дугаа байна гэдэг бол гинт хэрэг эх орноос урвсан асуудал. Яагаад чимээгүй үйдэ? Ядаж тэгээд энэ дээр ямар ч өөрсдийн гэсэн зөв нэг амралтанд очисон юм шиг. Нэг тийм энэ бол байхгүй энэ бол буруу зүйл маш утгагүй хэр хүмүүс юу ярьж байгаа яаж байгаа үнэндээ бол мэдээлэл алгагүй шүү тийм учраас хүмүүс бухимдаад байна тийм юу хийж байгаа юм бэ яасын цалин өндөр салин авдаг гэдэг ингээд тийм бас нэг юм коммуникацийн харилцааны нэг юм тусгадтай тал байгаа учраас ийм буруу амьсгал бий болоод байна уу гэж харж байгаа тийм жага тантай бүр санал нэг байна ягаад гэвэл туузад төлөөлөн удирдах зага зөвлөлтөнд байгаа хүмүүс нь ямар ч итгэхгүй амралтын газар очисон юм шиг тэгээд Риотинтойгоо цали аваа сууна гэдэг бол 3 сая монголчууд бүгдөө оюутлахын талаар санаа зовж одоо уурхай инженер болохоос өөр аргагүй байдалд үлдэхэд байгаа байхгүй. А би энэ дээр нэг дутуу юм ярьчихлаа.
Энэ юу шүү энэ дээр та нар ингээ харах юм бол 19 оны 4 дугаар удирдлын тайлан шүү. Яг 19 оны 4 дугаар удирдал. Яг бол 20 оных бол нэгтгэж гарч ирээгүй юм байна гэж би ойлгоод над өгсөн нь бол энэ 19 оных. А тэгээд энэ дээр энэ борлуулалтын өртөг гэдэг юм дээр Turquoise хэлийн сайтн дээр байгаа мэдээнээс зөрдөг. Яг орлого нь бол таардаг. Тэгэхээр манайх энэ дээр улс төрчдийн шахаа, улс төрчдийн авилгал энэ дотор явж байна. Дотор нь энэ зардлууд нь ингээд аимшигтай. Тэр PR-ын зардал дээр ямар амар их мөнгө тийм зардал балансын хувьд тийм зөрөө гардыг юм уу? Turquoise хэл дээр өөр манай дээр өөр юу ярьж байгаа? Таны үед ямар байсан? Тэг, миний үед чи бид нар нөгөө туц дээр багтаа төсөвийн барыг баталдаггүй байсан. Зардал хэтэрсэн. Зардлыг чинь шийдтэлгээд. Тэгэхээр энэ зөрүү арах нь бол зөв. Ягаад гэвэл Turquoise хэл чи өөрө хөрөнгө оруулагч компани. Энд ч өөрө оператор компани учраас бүртгэлийн хувьд зарчмын хувьд бол зөрүү гарах нь зөв л дөө. Тэгээд Монгол төгрөгийг доллар руу хөрвүүлэх тухай ханшны асуудал. Тэгээд зарчмын том зөрүү гарах гэсэн шүү. Гарахгүй бүртгэлийн стандартын зөрүү бол байна. Зөвөр оюутлын хувьд бол ер нь бол яг л нээлттэй компани шиг л уг нийлт тод шалгууртай байдаг. За энэ асуултанд хамгийн одоо энэ лоур болохаа байна гэж үзэж байгаа бол хамгийн түрүүнд хариулах хэрэгтэй хүмүүс манай Эрдэнэс оюу толгоо, Эрдэнэс Монгол засгийн газар хэрэглэх газар идэр байгаа. Тэнд бол хангалттай хүмүүс байгаа. Тэр хүмүүстэй эхэлж ярих нь зүв байх гэж би зүр бодож байна. За хараа одоо нэг ийм асуулт тавьмаар байна. Хүмүүс одоо ингээд 51 он хүртэл явах юм байна. 4 жил татвар төлөх юм байна. Аа тэгээд нөгөө монголч юу ашиг авах тэр үеэр зөндөө олон өртөө хоцрох юм байна гэдэг засгийн газрын хэрэглэх газрын дарга солонгоо гэж юм хтэй мэддэл гаргачихлаа шүү дээ. Би тэр юм хтэй уг нь өөрсөн яриасан. Тэгэд би юу хэлж ингэхтэй зэрэг хэрвээ үнэхээр тийм алдагдaltaй юм бол иргэдийн дотор ямар яриа байх хтэй зэрэг энэ 34% мөгийнхаа оронд шууд роялтиг нэмээд тэгээ шууд ингээд эхнээсээ аваа тооцоход яасыг 34% зарчвал яасыг гэсэн ийм яриа гарч байгаа Ганбаатар гишүүнийг яаж харж байгаа. За тэгье. За энэ дээр би 200 зүйл хэлчихээ таны асуултанд хариулъя. За энэ дээр бол тэгээ санхүү байдлын тайлан дотор урт хугацаат өр төлбөрийн дүн буюу 28 тэрбум 625 28 их 80 625 тэрбум төгрөгийн өртөө кампайн явьж байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл энэний 34% монголчууд эзэмшиж байгаа юм шиг боловч үгүй. 100% бид алтан сэрэ төлнө. Лондонгийн Сиднейн хажууд байгаа нэг жоохон алтнаас энийг бас төлөцөхгүй шүү дээ. 100% манай алтаар төлнө. Тийм л дээ. Гэхдээ тэр чинь наад мөнгөний чинь нөгөө газар доор тийм том километр өнөөдөр 54,000 км хөндлөн нэвтрэлт хийцэн байна гэж байна л да. Тэгэд одоо газрын гүний хаан тесрэлтийг одоо эхний дисгээ хийхэд бараг бэлэн болж байна гэж сая засгийн газар төгсөн тэнцүүн ярьж байгаа байхгүй. Тэгээ энэ том ажлыг хийхийн тулд нөгөө зээл чинь үйлдвэрлэж эхлэх байгаа шүү дээ. Одоо газар гүний хаан чинь. Жаргалсан гоо тэрийг та сонссон, би сонссон гэхдээ хинч тэрийг шалгаагүй. Хянч чадахгүй байгаа. Монголоос хяналт байхгүй. Ягаад гэвэл саяны энэ дээр чинь яхаа яад Монгол шинэж болдгоо энэ зардал. Үйл ажиллагааны талаас нь. Манайха санах хянах эрх нь бүрэн байгаа. Одоо миний ойлгосноор энэ энийх олон зардал учраас бүгдөө манайхаас хянаад байгаа нь юу? Миний ойлгосноор засгийн газар их өндөр үнэтэй гадны шинжээчийг оруулсан байгаа гэж би дуусан хэвлийн мэдээлэлтэй байгаа. Үржлүүлээд нэг ганц зүйл тодруулах хэлчихв. Тий, за одоо би маань нэг асуусан роялтитэй холбоотой. За тэр тайлчих. Тэгээ би тань одох уу гэдэг. 34% роялти энэ дээр байна. За ингээ 22 тэрбум төгрөг гэж яасан бэ гэхлээр 2000 энэ анх биш үү? Манай 34% бол ердөө л 38 сая төгрөгөөр бид худалдаж авсан зүйл шүү дээ. 38 сая төгрөгөөр 5 сая 201 999 мянган одоо 5 сая 201 999 хувьцаа гаргасан. Тэгээ тэрийгээ бол 38 сая доллараар анх худалдаж авсан. Маш жоохон мөнгөөр. Тэгээд 38 сая доллар байж байгаад ямар ч хяналтгүйгээр бид энэ хувьцааны санхүүжилт гэдэг лоурт ороод бас нь хувь нийлэгчийн гэрээний лоур. Хувьцааны санхүүжилт гэдэг юмд ороод энүүгээр бидний нэр дээр бичилт хийж эхлээд 430 сая долларыг санхүүжиж байгаа. За энэ одоо хэдэн онд гэдэг нь ингээ онууд нь байж байна. 11 онд. За дараа нь 215 сая доллар үндсэн дүн гэдээ явж байгаа. Хүүн ингээд энэний хүүн ингээд явж байгаа. 20 сая доллар, 38 сая доллар. Энэ дэр compound rate гэж байгаа шүү дээ. Нийлмэл хүүгээр бодож байгаа. Улирлаар бодож байгаа. Жилээр биш. Энэ чинь бүр зүгээр л шулж байгаа байхгүй. Зүгээр л дээрэмдэж байгаа. Тэгэд энэ дэр хяналт байхгүй. Энэ дэр яагаад эднээс дугуурдгүй юм? Энэ дэр тэгэхээр ардаа жараасан гоо. За энэ дэр ингээд харж утсан байлгүй энд ингээд
Энэ нөгөө манайх 34% эзэмшигчийн тулд хувьцааны санхүүжилт хувьцааны санхүүжилтээр санхүүжүүлсэн тийм анх энэ маань бол нэг 700 орчим сая доллар байсан юм шүү. Тэгээ энэ маань өөрөө ингээд хүүгэр өснө гэж үзэж байгаа юм байна л да. Намайг ажиллаа гэж хэвчээд бол 1.1 тэрбум доллар болцсон байсан. Гэтэ энэ тооцооч юм бол ирээдүйн таамаг. Энд маш олон хүчин зүйл шалтгаална. 20 он гэж байна шүү. Энэ 20 оных байхгүй. Яг энэ одоо хэрэг шүү. Энэ бол яг баримттай шүү. Наад дээр энэ би тэр 22 тэрбум долларыг хэлж байна л да. Тэр 22 тэрбум доллар гэдэг. А тэр 22-ыг бол энэ бол ирээдүйн таамаг. За тэгээд хараа тэнцүүг 5 жил тутам хэлцэх хэвээр. Дахин тоддох хэвээр. А энэ хүүг энэ санхүүжилтийн хүүг 5 жил тутам тоддох хэвээр. Тэгэхээр маш олон зүйл одоо үл мэддэх байгаа учраас энэс бол айх хэрэггүй. Риогийнхан бол нөгөө би түрүү хэлсэн. Туркос хэлтэр тоглолт хийгээд байна гэж. Тэгээ тэд нар чинь нөгөө хөзрөөр бол ингээд блаф хийж байгаа шүү дээ. Энэ чинь их холоос эхлэн шүү дээ. Тэрэнд нь бид нар автаа санараад ээж болохгүй. Яг го манай туудсын шинэ залуу хөшүүд сандарч ээж болно. Засгийн газрын хэрэглэх газрын залуу дагнаар сандарч ээж болно. Монгол улсын төр улсын хурал сандараад ах хэрэггүй л гэж үзэж байна. Ягаад гэвэл энэ дэр маш их одоо олон эсрэг арга хэмжээнууд байгаа гэдгийг бол хэлмээр байна. За одоо шүү дээ ингээд тэр 34% роялти интерес олчих гэдэг тэр энэ санааг та яаж харж байна? Би анх энэ 2009 оны 4 сарын 17-нд үйлдвэрчний холбооны ерөнхийлөгч байхад Дэмбрэл даргад байгаа нь энэ байна. Зүгээр ерөнхийлөгчд нь үндэсний айлгуудын зөв ерөнхий сайд нь бүгдэнд нь бичсэн битэн загтал. Би өөрөө энэ дээр одоо үндсэндээ ийм саналуудаа хэлсэн. Энийг гэрээг ингэж муу байна, ингэж өөрчлөөч гэдэг. Энэ дээр одоо төлөөлөл үйлдвэр зөвл дотор байгаа 3 хүн ямар ч их мэдлэггүй тэн зүгээр амралт гараад ирсэн дээр нүгэл хийсэн дөр бол Монгол тэн төлөөлгүй гэж хэлэх нь баг бидэнд шулуун ийм том дээрмийн юм болсон байна. Тэгээ энэ дээр олон залтууд орсон байгаа. Энэ дээр зүгээр яг энэ юутай роялтитай холбоотой юм энд би гаргамаар байна. Энэ дээр гарчихна уу юу? За би уншчихв. Засгийн газрын дээрх төлбөр гэрээний 14 14 1 14 2 зүйл засгийн газрын дээрх төлбөрөө туузан шийдвэрт үндэслэн ингээд 50% болгоно гэдэг зүйлийг ярьж байгаа. А би энэ дээр ингэж байгаа. Энэ хүү зээлтэй байх урт хугацаанд засгийн газар зээлээ төлөх үүднээс орлого байх юм аа. Оюу толгой төслийн 34% эзэмших нь засгийн газарт нэн даруй ашиг тусаа өгөхгүй тун хортоо шүү гэж би бичиж байгаа байхгүй энэ дээр. Тэгэхээр та бол сольчих гэж байгаа юм байна. 34% би анх эсэргүүцчихсэн. За тэгээд энэний оронд ориалти 10-аас 15 байгаад дээр нь нэмээ татваруудаа ингэж ахивлаа гэж ярьж байсан. Одоо энийг Дамбаатар шийдэж болохгүй. Одоо өнөөдөр Рио Тинтогийнхан 34-ыг худалдаж авч үнийн буулах бодлого барьж байгаа. Энэ дээр бол миний өөрийн байр суурь. Ягаад тэгвэл 10 энэ 34 түрүү 2.2 гэж шүү дээ. Бид хүлэн зөвшөөрөхгүйгээр 38 сая доллараас эхэлсэн. Тэгвэл бүр хамгийн муу вариантаар. За түр 2.2 тэрбум долларын 34% тал гэвэл 17% чинь өөрөө 1 тэрбум доллар болно гэсэн үг. За 1.1 уулс байна да. Тэгвэл 1.1 тэрбум доллар гаргаад бид 51% яагаад болдгүй юм бэ гэдэг хүртэл асуудал гарна. Яг тэгвэл одоо Риотинтойхон зал хэрэгэлж монголчуудыг дарамтанд оруулж
энэ 22 тэрбум доллартай шүү хэцүү шүү гэд өөрсдийнхөө инфлюенсерүүдээр янз бүрийн хүмүүсээр довтлогоо хэлгэж монголчуудыг паникт оруулж айлгаж 34% нь хямдхан авах тактик барьж байгаа. Ястаа мөн харагдаач гэж хэлэх хэвээр. Ямар комент хийх вэ? Яг хоо юм байт юм аа. 51% гэж манай улсын хувьд байдгүй. Ашигт малчмалын хувьд 50 хүртэл гэж үү. А энэ 51% яаж гарч ирсэн бэ гэхээр 91 онд дааган болдгоо зүйлт холбоо тустай хилцээр хийж яагаад эрдэнтийн 55-ийг 51 болгоцсон байхгүй. Эквайл дараа биш 2003 онд чинь тийч айл хэдийн Монгол улсын мэдлэл төрсэн байсан. Та эрдэнтэй сонгогдсон эрдэнтийн түүхийг маш сайн мэдж байгаа. 91 онд Монгол улс 51 өндөрсөн. За энэ 34%-ийг роялтигаар солих нь бие бол хувьдаа байж болох нэг хувилбар гэж бодож байгаа. Ягаад гэвэл анх энэ төслөөс бид нар 9 тэрбум долларын ногдл ашиг авах гэж хүлээж исэн. Гэтэл 9 тэрбум ногдл тэрбумын ногдл ашиг авахын тулд 22-ын үрэнд орохоор ч юм шиг юм байдлыг үүсгэж байгаа шүү дээ. Тэгэхээр энийгээ болоод яг 9 тэрбум доллароо 350 тэрбум долларынхаа орлоготой шингээгээд тодорхой хэмжээний тэр хувь хэмжээгээрээ одоо авч байгаа роялтигаа өсгөх юм бол энэ хэрүүл тэмцэл хардлаг сэрдлэг попрол хийрхэл сонгуул болгоноор оюудлахаа ярихгүйгээр бид нэр авах ёстой мөнгөө эрсдэлгүй авчнаа л гэж хэлмээр байгаа. Одоо бид нар 51% авах юм бол өшөө том эрсдэл орно. Ягаад гэвэл энэ шаардлагын газрын гүнд одоо бэлгэ хэрэгтэй байгаа. Асар хэрсэлтэй. Нэг нураад унчвал бид нар засах гэж одоо хэдэн тэрбум доллар зардал оршин л газрын доор 1500 метрийн гүнд 54 км явдсан зам руу орж байгаад энэ олборлолт энэ технологи хаан байдаг. Дэлхийд маш ховор. Өмд Африк, Америк, Чил, Австрал, Монголд байгаа. Орос хятад байхгүй. Байхгүй. Жишээлбэл тэр Скандидо гэх төрн Чил ярьсан тийм. Тэр чинь бас осол гараад 700 метрийн гүнд маш олон хүмүүс. Тэгсэн. Олон хоног байсан. Олон хоног. Тэгээ BHP очиж, хувийн компани очиж өрөмдөж гаргаж авч өгсөн шүү дээ. Тийм учраас асар эрсдэлтэй. Скандидо бол яг хувийн компани шиг ажилладаг шүү. Манайх шиг ингэж улс төрчд очиж суудаг тийм газар биш гэдэг нь би бас хэлмээр байна. Тий, би Скандидогийн ерөнхийлөгчтэй ярьсан. Нэвтрүүлэг байгаа. Энийг дэлгэрэнгүй үзэж бол манай үзэгчд. За тэгэхээр биш дээ юм байна. Та 2000 зөндөө их мэдээлэл өглөө. Өөр өөрсдийнхөө их хэмжээний мэдээлэлээрээ. Тэгэхээр бид нар цөөхөн минут байгаа. Тийм учраас нэг мэдээж шинэ ярих гэсэн бүх юм орж амжсан гүнийг сагийн дотор гэхдээ та базаад нэг 2 минутанд багтаагаад саяхан одоо үзэл бодлоо ахаад нэг базаад нэг хэлчих. Тань би бас тийм боломж өгөн. Тэгээд дуусгах болохгүй. За би Лондонгийн Нью-Йоркийн шүүхтэр монголчууд ямар амжилттай ямар аюултай Рио Тинто ловер хийсэн авилгал идэж авсан өгсөн авсан тодорсон бэ гэдгийг ярих цаг гарсангүй эцсийн дүндээ энэ хөрөнгө оруулалтын гэрээг цуцалж цоо шинээр монголчууд эхлэхгүй л энэ аймшигтээ өрнөөс гарахгүй бид улам л тэнэг байдалд орно. А гэрээ цуцалснараа би юу гэж Орос Хятад өөр ямар нэгэн улстай харьцах вэ? Тийм балаа юм ярьж байгаа бол тэр шүүх цагдаагийн байгууллагаар нь би шалгуул шийднэ. Ийм утгагүй яриа хардаа оюуд толгойн туузад байсан оюуд толгой дээр ингээд яг яамд нэг хамгийн мэдээлэлтэй хүмүүс нэр хүнд рүү дайрдаг, янз бүрийн хоч өгдөг, хамгийн одоо бүр бүдүүлэг байдлаар хандж яхад яг сөрөг хүчин би өөрөө яг тоо яриад, яг материал яриад, гарц гаргалгаа яриад байгаа шүү дээ. Энэ байр нь солигдсон. Тэгэхээр өнөөдөр энэ бол Монголын хамгийн том төрийн томчууд энэ хөрөнгө оруулалтын гэрээг гардаж авч хийсэн, ловер хийсэн баг банд элбэг дорж, баяр ням дорж хамгийн аюултай Төвбатуулд энэ олон улсууд гардаж хийсэн. Монголчуудын төлөө хийх ёстой шийдвэрээ гарын үсгээ гадных нь зурж худалдсан. Ийм аимшигтай хуулийг өөрчилж яваад энийг хийсэн. Эрдэнэ 16% реалтай төлдөг байхад хуулийг өөрчилж 5 болгож яваад оюутлагаа батлаад дараад нь өөрчилсөн. Ийм том гинт хэрэг байж болохгүй. Энийг зогсоох хэрэгтэй. Сая одоо үйлчлэн зорилж яхад Австрийн телевизээр одоо энэ ловер авсан гэдэг нь тодорхой болсон юм байна. Лондон, Нью-Йорк тэгээд энийг цуцлуул Австрийн засгийн газар ороход билээ гэсэн мэдээ ирлээ гэд надад Австрид байсан хүүхдүүд тэр янз бүрийн мань үзүүлжсэн. Тэгээд дэлхий дээр дахиад бид шинээр Рио Тинтод ч өгч болно. Тэр дараагийн ачаал. Тэр дараагийн тэр мэрэгчлүүдийн шийддэг асуудал. Хамгийн гол нь өнөөдрийн ловерыг зогсоох хэрэгтэй. Энэ өнөөдрийн аймшигтай ломбардны зээлийг зогсоох хэрэгтэй. Хоёрдугаар тэгэхээр Монголд тэнд ажиллаж байгаа олон мянган хүмүүс ажилгүй болчихно гэдэг ойлголт байна. Та нар бүр
боолын боол босгоны шороо биш. Бүр нуруу тэнгэр та нар дээдлийн дарга нар нь болно. Тэрний хідэн субконтрактууд нь ажилгүй очно. Та нар гүйлггүй амьдрахгүй өөрсдөө субконтрактууд өгдөг томорж эхэлнэ. Өөрсдөө хувь заяанда эзэн байя. Тэгээд Пол Пот ч гэсэндээ соёлын хувьсгал ч гэсэндээ юуч мэдхгүй ямарч үнд зүйлгүй залуучуудаар энэ алуурчны ажилла хийлэгдэг байсан. Тэгэхээр Даваа сүрэн, Болор чулуун, Батэрдэн авраг, манай тогтох сүрэн гишүүн байна. Сая одоо би тэр өлсгөлэн зарлаад ядарч өдөрж явхад ганцаараа би биш шүү дээ. Маш олон сайхан сэтгэлтэй ялангуяа би одоо тогтох сүрэнгөө бол бид энэ одоо Монголынхаа төлөө энэ оюутлын гэрээн дээр бас өөрчлөлт авчирна гэж одоо энэ би олон хүний нэрийг үнд битсэн байсан шүү одоо амжсангүй халахлаач ядарч хэлж амжсан. За бүгдээр нь татгалзсан гэж бодъё. За таны хаалт үг 2 минут. За би оюутлоод ажиллаж байгаа хүмүүс өөрсдөө бархаасаа гэж бодож байна. Оюутлоод ажиллаж байгаа зал бас маш том бүтээн байгуулалт хийж байгаа. За оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ бол байдгал стандарт гэрээ. Одоо Индонезийн Grasberg гэж уурхаа байна те. Тэр бол одоо алт зэсэн дээр роялти аваад 4-7%. Тэгээд орлогын алмаз төр 25%. Манай оюутлоо бол дээр нэмээд өшөө олон юм авахар байх. Нөт, ногд ашиг гэх те. Тийм учраас оюутлоод дээр ажиллаж байгаа залуус өөрсдөө бархах хэрэгтэй гэж бодож байна. Хоёрт Yern цааштай энэ ковидын дараа зис нэлээд эрэлтэнд орно. Бүгд найрамдахтад ард улсын баяжуулах үйлдвэрүүдийн нийт хүчин чадал 1.2 сая тонн байт. Металлаар хайлуулах үйлдвэрүүд нь 9 сая тонн байна. Тэгэхээр хятадын хувьд бол одоо 8 сая орчмоор ингээд импорт бас хараат болцсон байна. Хятад өөрөө зарлсан. Бид нар бүс бай замын хөтөлбөрийн хүрээнд Африк, Пакистан, Монгол энэ дугаад зэсийн ордууд дээр хяналтаа тогтоондоо өөрөө зарлсан байхгүй юу? Хятадын одоо стратегийн том сэтгүүл дээр гарсан байна. Хятадын хамгийн том эрсдэл бол зэсийн хомсдол юм байна. Газрын хурлын нүүрсэр бол эдгээр өөрсдөө хангаж байна. Тийм учраас зэсийн ордууд дээр бид нар яаралтай хяналтаа тогтоож хятад байгаа сайлах үйлдвэрүүдийн найдвартай ажиллахыг хангах нь нэн тэргүүний үүрэг шүү гэд бичсэн байгаа. Тэгэхээр энэ бол одоо интернет дээр илүү байгаа учраас дараад нь танд сүлжүүлж болж байна. Одоо 30 секунд. Ганц 30 секунд. Одоо цаг нь болчихлоо. 30 секунд. Өнөөдөр 30 секунд шүү. Өнөөдөр 2007 онд Мегон банк болдгоо ерөнхий сайд байхад бид одоо нөгөө жагсаал цуглаад боо юм болж байгаа хол тохирцоон төрөөд ойлголцоод хийсэн гэрээн дээр шүү дээ. Айван хоотой гарын үсэг зурцсан зүгээр их хурлаар алах тогшиход бэлэн байсан зүйл дээр 34%-ийг үнгүү авна. 68% дотор авна. Зис сайлуулах үйлдвэр барина. 10% хөрөнгөний биржээр одоо явуулна. Монголчуудад өгнө. Тэгээ 90% нь монгол ажилчид байна. Тэр нь бол одоо байгаа. Энэ дөрвөн том зүйлийг Энэ олон төрөний нэр хэлсэн улсууд луйвэрдэж риотентод биеэ үнссэн байхгүй юу? За 30 секунд болчихлоо. За хүн үзэгчтэй цаг дууслаа. Энэ чухал асуудал та бидний амьдралд нөлөөлж байгаа энэ чухал асуудлыг хүн болго мэдж байгаа. Тэгэхээр энэ хоёр тал ийм хоёр өөр байр суурьтай байна. А мартчихсан нийгэм учраас бид нар тэр хоёр өөр байр суурьтай мэддэг мэдээлдэг хүмүүсийг яриулах ёстой. Ингээ та бүхэндээ өнөөдөр ингээд манай дефакто мэтгэлцээнээр эн дубан гэрээ цуслах уугүй юу цусан зөвөө буруу юу гэсэн ийм яриа боллоо. Ингээд манай мэтгэлцээнд амжилттай оролцсон танд их баярлалаа. Их хурлын гишүүн Ганбаатар мөн эдийн засгч Отгоч чулуу хуулаа энэ оюутлогын чиглэлийн их мэдээ материал дээр та бүхэнд энэ санд бодлоо хуваалцсан талархаж байна. Яа дүгнэлт их нь бол та бүхний хэрэг. Хоёр долоо хоногийн дараа хаад уулзъя. Баярлалаа.